Замын түргийн үйлчлэгчтэй нийгмийн эдийн засгийн зарчлалыг зөв мэдээллийн хөтөлбөр зөвхөн цагаар үргэлжлүүлж байна. За манай өнөөдрийн дугаар дуусын хурлын гишүүн олон тай оролцож байгаа юм аа. За танд энэ өдрийн мэндийг хүргэе. Тэгэхээр одоо сүүлийн одоо хүүхдэрхэр ер нь бол эмгэн асуудал нэлээ хүндэрдэг. Тэгс ма одоо хүүхдийн юм төгөл ачааллаа байхгүй асуудал асуудал. Тэгэхээр та бас Баянгол дүүргийн одоо төлөөлөгчийн хувьд одоо энэ Баянгол дүүргэд одоо үйл ажиллагаа эмнэлгүүдийн одоо ачаал хэр байгаа. Тэний одоо хүүхдүүдээ одоо энэ ханаа томноос хэргэлэх юм уу нэмэлгүүд тэр хамрагдаж байгаа талаар бас явж судлах юм аа. Энэ талаар одоо байдал ямар авлаа. Ер нь бол нийслэлийн хэмжээгээр том хүн хүүхэд одоо ер нь бүх төрлийн эмнэлгүүд бол хөрштэй одоо маш бага байдаг. Учраас одоо энэ ялангуяа энэ өвлийн цагаар бол ачаалл бол их нэмэгддэг. За энэ ханьяа томооны цагаар бол 0-3 насны хүүхдийн өвчил бол их нэмэгдэж байгаа. Тэгээд эрдэнэшин битэри одоо гол одоо тойрогтой энэ жил хийсэн гол бүтээн байгуулалтын нэг бол энэ 100 ортой Баянгол дүүргийн эрүүл мэндийн шин төвийн байрлалыг ашиглалтанд оруулсан. Энэ төв маань өдөрт одоо 500 хүнд үйлчлэх ийм хүчин чадалтай. Тэгэхээр эрүүл мэндийн төв маань энэ одоо үйлчлүүлэгчтэй аваад хэлсэн хүмүүс ам сайтай байна л да. За нэг хүндрэлтэй асуудал бол хүүхдийн эмнэлэг маань бол бас өнгөрсөн 12 онд ашиглалтанд орсон хэрнээ нөгөө хүчин чадлах багтай. Тэгээд эрүүл мэндийн яамных нь одоо өчтөд бид нар суглаад нийт Баянгол дүүргийн хэмжээнд одоо энэ хүү амд нь харьцуулаад үзэхэд асар их баг байгаа юм л да. Тийм учраас бид бол энэ шинэ барилга руугаа нүүцсэн учраас хуучин эрүүл мэндийн төвийн 7-р төвийнхөө барилгад одоо нэг яралтай хүүхдийн 100 ортой эмнэлэг одоо байгуулах ийм төсөл хэрэгжүүлээд төсөв хөрөнгөд бол ер нь 15 он бол бид шийдвэрлэсэн байна. Тэгэхээр энэ бол өөрөө шинэ барилга барихгүй учраас халтхангүй бол бас төсөв гайгүй. Тэгэхээр бид бол энийг бас төсөв хүлээхээр энэ өнөөдрийн энэ хүнд нөхцөл байдлыг бас яаралтай шийдэх болж байгаа. Тэгээд эрдэнэ гишүүнтэр өчтөр бас эрүүл мэндийн 7-р төв дээр очлоо. Байр цаваа үзээд одоо нэг яаралтай зах зүрийг заавал одоо 15 оны төсөв хүлээхгүйгээр маань нь одоо эхлүүлэх болохгүй л одоо аж ахуйн нэгжүүдийн тийм ээ хандив тусламжийг авах. За одоо үрдээлэрч гэдэг юм уу ийм зүйлүүдийг судлах үүрэг даалгавар өгсөн. За энэ холбогдлолтой ажлын хэсэг ажиллаж байна. За өчигдөр би бас өрөөндөө шуурхай одоо ажлын албаа хуралдуулсан. Энд бол эрүүл мэндийн яам. За нийслэлийн эрүүл мэндийн газар манай одоо Баянгол дүүргийнхээ ирээд бид бас ярилцаад бас нэлийг гаргалгаануудыг гаргасан. Энийг ихээр одоо байгаа энэ шин төв дээрээ том хүмүүсийн хаачааллыг багтаад 30 ортой хүүхдийн эмнэлгийг одоо нэг яралтай бүр дараагийн 7 хоног чамаагүй одоо нээхсэн ийм зүйлийг бас ярь шийдвэрсэн. Тэгээд манай хүмүүс бас яг хүүхдийн нөгөө зориултын ор байх шаардлагатай. Тэгээд бид ингээл 15 оны төсөв гэрээ тэн хүлээх утга гад байгаа. Тийм учраас энийг одоо энэ 7 хоногт яаран бас нэг шийдвэрлэх талаар өргөд өгчихсэн байгаа. Тэгэхээр нэг 30 ор бол нээчихэд бас нилээд ачааллал гайгүй болдог яа. Тэгэхээр тэр хүүхдүүдийн нөгөө бас орны эргэлт байгаа. Тэгээд энэ асуудлыг бол шийдвэрлэх гэж явж байна. Тэгээд ер нь бол Улаанбаатар хотын хэмжээр энэ хөрөлтөөх багштай. Зориултын эмнэлэг бол байхгүй. Одоо манай Баянгол бол яг зориултын эмнэлэг байгаа. А гэтэл одоо Чингэлтэй дүүргийнх чинь бол нөгөө зүгээр нэг контор болсон эмнэлэг байж байгаа ч тийм. За Сүхбаатар дүүргийнх бол хүүхдийн эмнэлэг нь том өмнөх ч боллоо. Нэг юм ер нь дандаа зориултын бус гэм байранд. Тэгээд манай эмнэлэг бол зориултын учраас нөхцөл байдал их сайн байгаа. Тэгээд тэн дээрээ бас төр энэ хүүхдийн эмнэлгийг нэг хүний бодолтой байна л та. Тэгээд өчигдөр интернетний хүн бичсэн байна л та. Та нар урд нь хийж явахгүй байсан. Үнээр 30 жил хурамтлагдсан энэ асуудлыг одоо социализмын үед манай одоо үндсэн гол эмнэлгүүд баригдсан байна. Тэгэхээр энэ 30 жил хурамтлагдсан юм нэг одоо нэг 3 жилийн дотор одоо би ч юм уу манай эмгтэйгш шууд энэ бүх 100% шийдэж чадахгүй л дээ. Энэ чинь улс орноор одоо хөдөлж ийж бусад орнууд бол дотоодын нийт бүтээгдэхүүнийхээ нэлээдгүй хувийг эрүүл мэндийн салбартаа зараад эмнэлгийн ачааллал бас л байдаг. Одоо дэлхийн аль ч улс оронд оцсон эмнэлгийн ачаалл байж л оочр нь бас л байна. 2 сар 3 сар гэж би одоо туршилтлаа юм зүйлүүд байна. Тэгэхээр амаргүй байна. Гэхдээ одоо 13, 14, 15 оны би одоо төсвийн энэ бүх зүйлийг ингээд харахад бол эмнэлэг эмнэлгийн өргөтгөл бол 115-ыг санхүүжүүлсэн байна. Энэ бол бас л өндөр тоо. 115. За тэгээд
бас энэ удаагийн энд бол бас эмэгтэй гişүүд байгаа гэх нийгмийн асуудал дээр бид нар нэлээд анхаарч байгаа. Энд чинь олон жил хоригдлогдсон баг. Олон жил хоригдлогдсон. Ерөөсө хүний хайцсан. Нэг л том том үйлдвэр заоод яриад ахас, уул уурхаал яриад ахас энэ хүний асуудал чинь Монголд хайлтдаггүй шүү дээ. Тэгээд 13, 14, 15 онд бол нийт цэцэрлэг, цэцэрлэгийн өргөтгөл, сургууль, одоо спорт зал ингээд эмнэлэг гэдэг яриад 500 объектыг бол бас санхууж өгсөн баг. Тэгэхээр бид бол бас үнэхээр ажилчил байна, хийж байна. Гэхдээ энийг бол нэг хідэн хүн, эсэг бүлэг хүмүүс ингээд шууд нэг амжилт гаргаж шийдэж чадахгүй л байна л дээ. Энд бол бас бид менежментийн аргыг бас нэлээд бас оролцуулахтай. Одоо өрхийн эмнэлгүүд бол нэлээд сайн энэ дээр бол ажиллах хэрэгтэй. Тэгээд хүмүүс энэ Шүхбаатар сонгон хайрхан дүүргийн эмнэлэг дээр нэлээд манай бас иргэд байдаг. Тэгээд энийг нь бид л одоо хурдхан шиг айлхаар Баянгол дээр ачааллаа өрх эмнэлэг ажиллаж байгаа. Эмнэлгүүдээ ачаалал нэмэгдээд ихсэн одоо тодорхой байгаа тийм ээ. Тэгэхээр иргэдийн хувьд одоо яхаа ингээд орг нэмээд ихэд хүүхдийн орг нэмээд одоо ачааллыг бол бууруулах боломж байна гэдэг нь хэрэг эмч сувлэгч тийм ээ. Одоо тийм ажиллах хүчний хувьд л одоо бүгдтэй нэрээ тэмдлээ. Тэр энийг бас өчигдөр бид нэлээ ярилцсан. Тэгэхээр эмч ажиллах хүчний нөөцүүд бид бас зохицуулахаар ярьсан байгаа. Өчигдөр нийтлэл эрүүл мэндийн газартай ярьсан. За манад бол бас нэлээдгүй эмчнэр байдаг. За мөн одоо резидент эмчнэр байгаа. Тэгээд ихнийхээ одоо эрдэм шинжилгээний төвхөн тачигсан бас ярьж байгаа. Тэгэхээр хүний нөөцийн асуудлыг бол бид бас шийдвэрлэж болно тий. Хамгийн гол нь одоо энэ яг энэ томоо дэгдэлтийн үед шуурхай арга хэмжээ авах хэрэгтэй байна л да. А дараа жил бол 100 ортой эмнэлэг гэдэг бол үнэхээр бас нэгэн том эмнэлэгтэй тооцогдно. Тэгээд энэ 100 ортой эмнэлгээ бол бид нэгдүгээр үйлрэл багтаагаад одоо ашиглалтанд оруулах үүргийг бол хоёр улсын хурлын гишүүн бол өгсөн. За зүгээр үүрэг өгөөч гэхгүй бид нар ингээд бүхэл юмд нь л одоо оролцож манай тогтолцооч нь тийм биш гэж гишүүд нь оролцож одоо энэ олон яамд руу бичиг цаас тогтоол шийдвэр тушаал гаргуулж ижил бүтдэг тийм учраас бид бол зөвхөн энд ингээд оо бид нар хуйлаа батлахдаг хүмүүс гэж суухгүй. Тэгэхээр Баянгол дүүргийнхаа бүхэл зөвлөлт оролцох өөр аргагүй болчих. Өнгөрсөн жилд бол одоо 500 гаруй одоо объектэд хөрөнгө оруулалт хийх мэдээлэл төрүүл мэдээ тийм ээ. Тэгэхээр одоо юу вэ? Ийм 13, 14, 15 оны байдлаар эмнэлэг эмнэлгийн өргөтгөл бол 115 объект. Тэгэхээр одоо 13 оных нь ашиглалтанд орсон байгаа. За 14 оных нь бол одоо баригдаа дуусч байгаа. 15 он нь бол төсөв шийдэхээр үргэлжлэх. Тэгэхээр 115. А 500 гэдэг нь бол би нийгмийн салбараа хэлсэн. Одоо эмнэлэг сургууль тийм ээ. Спорт зал, бассейн ч гэдэг нь нь бол нийлээд нэг 500 гаруй байгаа тийм. Энэ бол улсын хэмжээний хөрөнгө оруулалт. Тэр 2015 онд ер нь одоо эрүүл мэндийн чиглэл рүү хөвж хөрөнгө оруулалт хийрээ амлал төсөв бол нэгэн тасан байдлаа ойлгож байгаа шүү дээ. Тэгэхээр эрүүл мэндийн гэдэг юм байна. Тэгэхээр сая